За энэ өдрийн минь төргий. За энэ 7 хоног бид нар Ромаас уншиж байна. За өнөөдөр бол бүгдээрээ идэж уухаас нь олж бусдыг одоо бүгд өдрүүлээрэй гэсэн энэ сэдвэр бүгдээрээ Ромаас суулцголно. Тэгээд эхлээд бүгдээрээ хамт залбирая. Эцэг минь ээ та бидэнд бас өөрийн замыг мэдүүлж өөрхийн хүслийг мэдүүлж хагаад баярлаа. Эцэг минь бид бусдыг бүдрүүлэхгүй байх тал дээр бусдыг бас буруутгахгүй байх тал дээр өнөөдөр сургаж өгөөрэ. Есүсийн нэрээр гуйж байна. Амен. За би таард Ром 14:17-г уншиж өгье. Бурхны хаанчлал бол идэх болон уух явдал бус харин ариун сүнс доторх зүвт байдал амар тайван баяр баясгалан юм а. Тэгэхээр шинэ гэрээний үед одоо Ромд ялангуяа одоо грек итгэгчид, евдэй итгэгчид байсан. За тэдний идэх уух ялгаатай учраас бие одоо бас шүүж буруутгсан ийм асуудал гарч ижээ. За Коринт дотод ч гэсэн ийм асуудал гарсан байгаа. Жишээлбэл одоо грекчүүд шүтэн шүтгтэй одоо махаар одоо өргөл өргөдөг. За тэр махыг одоо үлдсэн эсгийг одоо цагтэр хямдхан зардаг байж. Тэгэхээр хүмүүс одоо хямдхан мах аваад одоо хүнсэндээ хэргэлдэг. Гэтэл зарим итгэгчид энэ чинь шүтэнд өргөсөн мах штэ гэдэг ингээд эйгүүцдэг байж. Тэгэхээр одоо итгэгч эвдээ хүн одоо тухайн үед тэр шүтэнд өргөсөн махыг одоо итгэл сул одоо шинэ итгэгч ч гэдэг юм уу эсвэл одоо шүтэнд өргөсөн мах идэж болохгүй гэдэг эвдээ хүний өмнө одоо идэхгүй байхын дээрэ гэж сургасан байна. За энэ Ромд одоо грек эвдээ итгэгчд байгаа. Тэгээд грек хүмүүс бол ер нь бол гахаа мах иддэг. Эвдээчүүд бол багаасаа ерөөсө бузар гэд одоо идэхгүй усчихсэн. За ингээд одоо итгэгч эвдээчүүдийн дэргэд одоо итгэгч грекчүүд гахаа мах иддэг юм бол эвдээчүүд одоо тэднээс зайгаа бариад одоо буруутгадаг байсан. Тэд нар одоо бузар мэдж байна. Одоо гэм хийж байна. За бараг л одоо тэд нар те итгэж юм уу биш юм уу гэх мэтэр одоо бүр энэ ийм хэмжээнд хүртэл одоо энэ одоо үзэл бодол ялгаа төрчил одоо ихсэн. За ийм үед одоо Паул юу гэж хэлсэн гэхээр бустайгаа одоо идэж уух зүйлээр дамжуулж одоо бүү бүтрүүлээрээ өөрөөр хэл одоо идэчүүдийн дэргэд итгэж бай итгэж босч бай идэчүүдийн дэргэд гэрэгчүүд та нар одоо мах бүү дээрээ өөрөвл одоо гахаа мах тий бүү дээрээ гэсэн ийм одоо сануулга сэрэмжлүүлэг өгсөн. За тэгэхээр Монголд ч гэсэн өнөөдөр гахаа мах иддэггүй одоо малын болгосон цус иддэггүй итгэж нь бас цөөн ч гэсэн байдаг. За тэгээд энэ идэх уухын тухайд бол Монголд бол хайцгаа гайгүй харин өдрийн хувьд нэг тийм зөрчил гардаг. За зарим хүн зарим өдрийг чухал гэж итгэдэг, зарим өдрийг муу өдөр гэж итгэдэг. Өөрөвл одоо зарим үйлийг хийхэд одоо таарахгүй өдрөө гэж ингээд итгэдэг. За энэ хөдөө орон нутгаар бол ийм үнэш итгэл үншил илбэг байдаг. За тэгэхээр тухайн хүний одоо өдрийг ялгах, хоол хүнсийг одоо ялгаж хэрэглэх нь бол тухайн хүний итгэлээ. Тэгэхээр одоо идэж уухаар нь хүнийг одоо буруутгах болохгүй гэсэн. Шил одоо хоёр тодор одоо хол замд явж болтгоо гэж за хоёр тодор одоо гадагшаа одоо тэ цагаан идэ гарахгүй ч гэдэм үү хагасанд одоо цагаан идэ гарахгүй хоёр тодор одоо мал гаргаж болохгүй ч гэдэм үү ийм олон одоо ихтгэл үншил байдаг ёс одоо заншил байдаг. Тэгэхээр тийм хүнийг одоо бид нар та буруутгаж болохгүй ээ. Заавал бүх өдөр бол сайн юм аа. Бүх хоол үнс бол сайн юм аа гэж одоо итгүүлэх гэж оролдож одоо зүтгэх шаардлагагүй ээ. Хамгийн гол нь идэх уух нь биш. Хамгийн гол нь эзэнт итгэлтэй байх нь чухал. Эзнэр одоо уучлагдаж, эзнээс одоо тэр мөнхөө мах нь л бидний хувьд чухал болохоос биш. Юу идэж уух уухгүй нь одоо тийм чухал биш ээ. Тэгэ энийг бид нар бас ойлгох хэрэгтэй. За жишээл зарим хүн бол эрүүл мэндийн шалтгаанаас болоод одоо айр ихтарсч юм уу одоо багаар одоо хэрэглэх нь би. За гадаад хүмүүс юм бол одоо айр ихтас хэрэглэх нь одоо соёл нь олчихсон зөв зөвхөстэй хэрэглээ сурцсан байдаг. А манайд болохоор
тийм биш ээ. Одоо архийг хэтрүүлээ хэрэглэх нь манад бас илбэг түгээмэл байдаг. Тэгээ энэ үед одоо итгэгчэд бол тийм ээ. Одоо арис данс пив хэрэглэхтэй маш болгоомжтой байж ер нь бол итгэгч хүнд одоо бүдрүүлэг болсноос тедэрт одоо ууж болох юм байна гэдэг бодол төрснөөс уухгүйсэн дээрээ гэдэг одоо ийм л одоо библийн сургамж бидэрт өгч байгаа маа. За тийм учраас бид ялангуяа одоо орон нутагт байхдаа бид өөрсдийнхөө итгэл үнш одоо тэр өдрийн талаарх тэр хоол хүнсийн талаарх итгэл үншлээ. Заавал бусдад одоо бид тэр тулах эсвэл гахаамах хэдгүй гэхдээ бид гахаамах хэдэ гэж тулгаж болохгүй. За би одоо цус одоо малын цус хэдгүй гэвэл цус зүгээрээ идээ гэж тулгаж болохгүй. Хэрв идүүлээ төх юм бол тухайн хүний өмнө та бас буруутан болноо. За тийм учраас бид одоо ууж идэх одоо бие авч явахдаа аль болохоор ямар үйлчлэгтэй бусдыг бүдрүүлэхгүй бусдад буруу ойлголт өгөхгүй гэж бид бас болгоомжтой байх хэрэгтэй. За тэгвэл бид хамт залбирая. Эзэн минь ээ тэгээд бид бас Библийн гол одоо итгэл үншил зарчмыг бид бас дагаж мөрдөхийг хүсэж байна. Гэхдээ бид эзэн минь ээ бид бусдад одоо тэр авралтай холбоогүй одоо тийм бусдын одоо тэр өөрсдийнх нь итгэл үншлийг бид одоо дайрах одоо үгүйсгэх буруутгах тэднийг бид нар басамжлах эсгүй эзэн минь ээ. Бурхан аава магадгүй биднийг эзэн минь ээ одоо жишээлбэл гахаамах эцнэр бусад хүмүүс итгэхгүй болчихгүй эзэн минь ээ. Тийм учраас бид эзэн минь ээ бид өөрсдөө биш бид нар бусдыг бас бодолцож бид нар бусдын одоо эрх ашигын төлөө бусдын итгэл авралын төлөө бас амьдрдаг байхад минь бидэн сануулж өгөөрэй. Өнөөдөр эзэн минь энэ сайхан өдрийг өгсөнд баярлалаа. Тэгээ өнөөдрийн бидний хоол хүнс таниар өрөгдөх болтугай бидэнд үнэхээр шин дэжэл болох болтугай. Иесийн нэрээр залбирanгуйлаа. Амен. За бурхан та бүдгийг ивээх болтугай.